Hello. Hello наваа. Тэгээд миний хамгийн анхны YouTube буудсны бичлэг болоод хамгийн анхны ASMR бичлэгийг одоо хүмүүст миний төсөөснөөс илүүгээр хүрсэн байна. Хүмүүст амирх таалагдсан байна. Мэдээгүй. Ямар ч 69 намайг магтсан комментүүдээс таныг намайг муусан комментээс тэгтээ тэр нөгөө донтор нь ямар олон юм ирдیں۔ Ерөөсөө сонирхолгүй хат олон юм яриадах юм арадах юм. Гэт миний нөгөө жок гэж ойлгохгүй юм шиг л гэдэг зүгээр энэ яг угаасаа би өөрөө тэгж ерөн зүгээр ээжцдэггүй жоон талчиг. Тийм болохоор энэ бичлэг тийм маш олон хүмүүс намайг ASMR гэж хийгээрээ тэгээд өөрийгөө танилцуулаарай гэсэн болохоор өнөөдрийн бичлэгийг би fishbowl effect-тэйгээр ASMR өөрийгөө танилцуулах гинэ. Enjoy аль болох бах маазарч их онцлохыг гэж байна. Эхлээд өөрийгөө танилцуулахаас эхлэе. Намайг Галун гэдэг. Тэгээд би одоогоор Америк нэгдсэн улсад төрцөр байгаа. Явдаггүй буцсан. Би болохоор өөрөө сэтгэл зүйч мэргэжилтэй. Тэгээ сэтгэл зүйч мэргэжлээрээ мэргэжлэр бол ажиллаж үзээгүй. Тэгтээ ер нь бол энэ мэргэжлийг яагаад сонгосон бэ гэдэг бол миний хувьд бол амар гоо. Олон хүмүүс намайг тэгээд сэтгэл зүйн мэргэжлэрээ юм гоо мэргэжлэр ажиллаж хий гэдэг чсэн гэдэг. Би өөрөө багасаа ер нь бол урлагийн хүн болох дуртай хүн бүхэд байсан болохоор урлагийн чиглэлтэй ажиллагийг илүү үзсэн. Сургуулаа төгсдөг жилээ. Кинонд явна одоо амар гоёсэн. Бүр ингээд би яг өөрийнхөө яг зөв газар байгаа мэдрээд тэгээд ерөөсөө яг энэ яг бүр ингээд яаж ч одоо тий кино зураг авалт гэдэг чинь өөр амар хүнд зураг нөхцөлд маш их одоо тэгж хөдөлмөр шаардсан олон хүмүүсийн хөдөлмөр шаардсан олон хүмүүсийн цаг зав шаардсан тийм уран бүтээлээдэг тэгээд кинонд яваад ингээд яасан ч ер нь л би амар баяртай. Тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө кинонд явахаар шийдээд урлагийн болох хэрэгтэй юм байна гэдгээ мэдрээд гэх юм уу. Тэр цагаас хойш ерөнхийдөө кинонуудад явдаг болсон. Тэгээ кинонуудад ажиллаад тэгээд дараа нь би телевизэд продюсераар одоо студийн менежераас эхлүүлээд продюсер болтлоо. Одоо хөгжиж дэвшиж маш олон юм сурч амьдралынхаа бараг хамгийн гоё өдрүүдийг хамгийн яг амьд юм өдрүүдийг тэр өдрүүдийг мэдэрсэн баг. Тэгээд
төвшин сураад одоо ажиллана гэсэн төлөвлөгөөтэй байж байгаа. Тэг яг ер нь бол би бол одоо яг Америкт байх хугацаанд нөгөө ажиллаа хийхгүй жоо хуудсан чинь яг ер нь бол жоон галзуурлын байдалтай. Тэгээ орсон. За тэгээд тийм хүн байна. Тэгээ цаашдаа ерөнхийдөө YouTube-ийн хуудсан дээрээ илүү идэвхтэй одоо ер нь бол маш олон жил бодсон. Тэгээд ямар тач эхлүүлсэндээ маш их баяртай. Тэгээд та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд маш их баярлалаа. За тэгээд би болохоор Blackpink-ийн концертыг 2018 дөрөв өдрөөрөө үзмийн дөрөв өдрөөр 29 болдог л доо. Гэтэ Монголын цагаар энд яг 18 миний дөрөв өдрийн миний төрсөн цагаар бүр эхэлсэн. Тэгээд би Blackpink-ийн концертыг үзэх гээд очихдоо зам амар төвчрэлтэй ерөөсөө тооцоолоогүй. Тэгээ очоод миний цүнхийг ерөөсөө жижиг том байна гэж одоо хэлсэн болов би бүр тэрийг ерөөсөө тооцоолоогүй. Миний цүнх өөрийнхөө цүнхийг би ерөөсөө том гэж боддгоо байсан. Тэгээд би ингээд бүр очоод ингээд юу яах миний цүнхийг том байна гэж оруулаагүй бүр. Тэгээд тэр нөгөө цаанаа угаасаа локертэй юм байна. Тэгээд тэр локер нь амар урт очиртай. Амар урт очиртай жоо би хүмүүстэй танилцаад хамт очилжсэн хүмүүстэй англи мэдээж ярьж шít. Ста ямар сони юм бэ? Зүгээр шалгал оруулчих болтгүй юм уу? Залхуурлаа барилаа гэл Нью-Йоркт үзчихсэн гинэ тэр хоёроо. Тэгээд Нью-Йоркт үзэгцтэй бид тэр зүгийг шалгал оруулсан шít гэлээ. Тэгэл бүр ингээл бид нар муулцуулаад тэгэл би ч бүр ингээл тэгээд тэр хоёроо өмнөдчихсэн гэхээр би шууд тэнцэж уулзчихгүй танихгүй хоёр гатаад байгаа шүү дээ. Тэр хоёроо нь шууд би суудлын зургийг авангуудаа тухаараас олцсонгуудаа өөрийнхөө зүгөө шууд үлдээсэн. Миний зүгэнд миний юу байсан AirPod, tripod, микрофон гэлбэр ингээд та үнтэй өмнөдөөсөн. Тэгэл би ч бүрээс ингээд хамаагүй зөвхөн тоглолтоо үзэж ивэл гэж бодлоо. Тэр шууд тоглолт руугаа зөвхөлтэй хэл Google орсон.
үзэмжээс л үзэж байгаагүй бүр дэшээ бүр амарс. Тэгээд миний судал нэлээд гоё ороод үтэн. Тэгээд би бүр бараг цаг гоцорч орсон та. Би тэгээд цаг гоцороод тэгтэл гоёсан. Тэгтээ ер нь бол Blackpink гэх бол ерөөсөө шинэ ганцхан jump дуу гаргасан. Jump-ыг яг нөгөө Солонгост хамгийн анхны тоглолтын дээр шууд үзэгчтэй сонсгоод гаргасан шүү дээ. Өөр дуу байхгүй. Тэгээ бүгд амар нөгөө олон талаас нөгөө завгүй өөрсдөө үеийн соло генерүүдээ хөөгөө явуулчихсан. Тэгэн гултраа гинт ингээд буцаж нийлээд тоглолтоо хийсэн надад зүгээр яв бэлтгэл муу байсан болов гэж бодогдсон. Ягаад гэвэл миний влог нэрсээ ажиглавал тэр хэдийн бүжгийн хөдөлгөөн зурж өгөө ямар ч ирж бүжгэлж байгаа. Тэгээд бүжгнэрээ байнга алдчихж байгаа. Байнгаж үнд гэдэг маш их алдсан. Бүр миний зурган дээр миний бичлэгэн дээр Лиза ингээд яг бүр ингээд балансаар таад ингээд жисүгээс түшиж байгаа ч юм уу тийм. Би энэ ерөөсөө энэ идийг муулж байгаа юм биш. Гэтэ зүгээр яг ингээд YG-с цаанаас нь энэд ерөөсөө бэлтгэх боломж олгоогүй, амрах хуцаагүй гэж тавьчихсан юм шиг надад санагцсан. Тэгээд би бүр туршлага байсан. Би бол утсан дээрээс харамсгүй хаа. Тэгтээ $280 худалдаж авсан. Тэгээд
Сэтгэлээ